Хонгын гарсан Эрхэм Жаргал сумын зан Цэрэнням хоёрын барилдаан зүүн талаараа золгосон байдалтай барилдаа үргэлжилж байна. Эрхэм Жаргал бол өөрөө зүүн талдаа бас их эвгүй барилдаанч бөхөө. За, зүүн талдаа зайлчлаа. Хэнтий аймгийн Галшарсан Мариат Шинэ анагаах ухаан их сургуулийн бөхөө сумын зан Цэрэнням аймгийн гарсан Эрхэм Жаргалаар давлаа. За, Хэнтий аймгийн Галшар сумын Харият элчин Бэнтэмир спортын хороо шинэ анагаах ухааны дээд сургуулийн бөхөө сумын зан Дэлгэрийн Цэрэнням аймгийн гарсан даваа сүрэнгээр хоёр давлаа. За, зүүн хөлд нь ороод нарийн цахаа түрээд дайрсан юм байна. За, ер нь одоо сумын цолтой бөхчүүдийн барилдаанд бол тогтмол амжилттай сайн барилддаг. 3 удаа түрүүлж 6 удаа өсвөрлсөн. За, улс аймгийн алдар цолтой болон аймаг цэргийн цолтой бөхчүүдийн барилдаанд тун сайн барилдаад байгаа сумын зан. Хэнтий аймгийн Галшарсан Марият шинэ анагаах ухаан их сургуулийн бөхөө сумын зан Дэлгэрийн Цэрэнням аймгийн гарсан Отгон төгсөөр 3 давлаа. Санжигны версионс хонгодож сугадаж урагшаан татаад авсан. Сумын зан Цэрэнням аймгийн гуравт гарсан Наранбаатараар дөрөв давлаа. Аймгийн зан Алтан Нарамандах, аймгийн арсан Нарамандах аймгийн зан Мөнхбаяр хоёрын барилдаан барьцтай байсан сая барьцаа дарлаа. Тохой алгадаад зүүн хөлдөнд тойрч суугаад түрж дайраад давсан юм байна. Сумын зан Цэрэнням. Аймгийн арсан сумын зан Цэрэнням хоёрын барилдаа одоо энэ зүүн талаараа золгож давхар шуудагны барьсан барилдаа зайлаа. Хэнтий аймгийн Галшарсан Марият шинэ анагаах ухаан их сургуулийн бөхөө сумын зан Дэлгэрийн Цэрэнням аймгийн арсан Даштваагаар тав давж цэргийн начин цолны болцлыг хангалаа. Зүүн тал руугаан зайлаад авсан. Аймгийн арсан Энхтүвшин сумын зан Цэрэнням хоёрын барилдаан Цэрэнням зүүн талдаа сугадаа бариад болсон өнтрөө сууйлаа. Зайлаа. Цэргийн харцаг цолны болцлыг хангалаа. Цэргийн харцаг цолны болцол хангалаа. Хэнтий аймгийн Галшарсан Марият шинэ анагаах ухаан их сургуулийн бөх сумын зан Дэлгэрийн Цэрэнням цэргийн харцаг цолны болцлыг хангалаа. Тахимдлаа. Тахимдаж түрээд долоо давлаа. Хэнтий аймгийн Галшарсан Марият шинэ анагаах ухаан их сургуулийн бөхөө сумын зан Цэрэнням аймгийн араас нь Мөнхжаргалаар долоо давж цэргийн заан цолны болцлыг хангалаа. За, гарын талдаа тахимдаад хойшин суулгацсан. Өнөөдрийн барилдааны үзүүр түрүүнд үлдсэн хоёр бөх бол хоёулаа хил хамгаалах ерөнхий газрын хилчин спорт хорооны хоёр бөх үзүүр түрүүнд шалгарч үлдсэн. 106 зайлаа. За, зайлаад буцааж нэг мухар тонгороо ирэх вий. Зайлж байгаа сөхөөд нэг зүрхийн мухар тонгороос ирж болзошгүй. За, сугдсан барьцыг бол нэг тийм хориггүй шулугч барилдаж байна аймгийн урд сарсан Өсөхбаяр. Түрүү Энхтүвшин гарсан бол яг энэ барьцаанаас зүүн тал руугаан зайлаад авсан.. За, тэгээд бүх цэргийн баяр наадам түрүүлсэн бөхчүүд бол одоо дээд тал нь Монгол улсын гавьяатай маршин дархан аварга Өсөхбаяраас авахуулаад олон алдар зуутай аварга Санжаадан мөнгөт аварга галаад байна. Бүх цэргийн баяр наадам түрүүлсэн бөхчүүдээр нь цаашаа цологддог ийм сайхан жишиг уламжлалууд бол олон бий дээ. 1992 оны бүх цэргийн баяр наадам түрүүлсэн бөх одоо улсын нэшин цолтой Дэлгэрбат гэж бөх байна. 93 он түрүүлсэн бөх улсын нэшин цолтой Сүхбаатар гэж бөх байсан. За, 94 оны түрүү бөх нь бол одоо Дархан аварга Өсөхбаяр, 95 оны түрүү бөх, 94 оны бөх улсын гарь Доржсамбуу, 95 оны түрүү бөх улсын Дархан аварга Өсөхбаяр, 96 оны түрүү бөх улсын нэчин Мандах гэж бөх байна. За, 97 оны бүх цэргийн баяр наадмын түрүү бөх улсын замыг мөрсөрөн, 98 оны бүх цэргийн баяр наадмын түрүү бөх улсын нэчин Цэрэндаваагийн Цэрэнчимэд гэж бөх бий. 1990 оны үед их сайн барьдаж байсан. А 1999 оны бүх цэргийн баяр наадмын түрүү бөх улсын нэчин Бадамочор, 2000 2001 онуудад улсын нэчин Цогцолдорж 2 жил дараалан түрүүлж байсан. 2002 оны бүх цэргийн баяр наадамд улсын ярцаа мөнгөн цоо зүүн талдан ташаалан тонгорох голд дуудлаа. За, түрээ төхөөлөө. Тахимдлаа. Түрээ төөсөн давлаа. За, 2024 оны бүх цэргийн баяр наадмын түрүү хан хэнтийн нутгаас тодорлоо. За, ингээд төрж хөөж яваад баруун хавсарсан, хавсраад өөрөө арагшаа гэж далдамсан. Хөдийн яг тавхайгаар нь шүүрээд одоо ингээд хойшин суулгацсан. Хэнтий аймгийн Галшарсан морь тэлийн цэргийн дэг 208 дугаар анги Шинэ Онгой хон их сургууль Баян зам компани бөх Сумын зан дэлгэрийн Цэрэнням 2024 оны бүх цэргийн баяр наадмын түрүү бөх болж цэргийн арсан цолны болцдыг хангалаа. Сүхбаатар аймгийн Хонгон морь хилчин спортороо хөлийн цэргийн дэг 208 дугаар анги Бадрах өглөө компани Нэгдэл клубын бөх аймгийн хурц орсон Нямноржийн Өсөхбаяр өсүүрлэж бас эренбэ ахиулж байна.